За. За Монгол Улсын 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл дахиад өөрчлөлт оруулах 22-оос биш 23-оос 24 оны төсвийн төсөөллийн тухай хувьд өөрчлөлт оруулах. Энэ одоо асуудал орж ирж байна. За тэгэхээр энэ дээр бас тодруулж асуух саналаа хэлэх нэг хэд хэдэн асуулт байна. За өчигдөр энэ байнгын орооны хуралдааныг хуралдаанууд ингээ харж яхад энэ цалинтай холбоотой асуудал нэлээ маргаан дагуулах шинжтэй болоод ирж байна. Ямар асуудал ихлээр энэ боловсролын байгууллага тэр дундаа энэ сургууль цэцэрлэгийн багш нарын цалинг нэмэгдүүлсэн. Хоёрдугаар удирдлаас цалин нэмэгдсэн. Багш нар маш их баяртай байна лээ орон нутагт. За тэгээд эн чинь яг одоо заримдаа бол энэ буруу ч юм шиг ингээд зүйл яригадаад байгаа. Тэгэхээр өөр арга байхгүй. Энэ хүүхдүүдийнхээ боловсрол руу явж байгаа энэ хүмүүсийн цалинг нэмэхээс өөр арга байхгүй. Би бол энэ дээр инх хамгийн сайд дээр бол баярлж байгаа. Ямар нэгэн аргаар тэгээ хууль зөрчөөгүүд энэ асуудлуудаа нэмээ явах нь зөв. За манай эрүүл мэндийн салбар дээр ихээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг одоо эрүүл мэндийн салбарын санхүүгийн тогтолцоог өөрчилсөн энэ одоо зүйл хотод бол ороод явж байгаа. Хүмүүсийн одоо цалин цавуун дээр эмч шимлэгийн ажилтнуудын цалин цавууд нэмэгдээ явж илээ. А хөдөө орон нутагт энэ хараахан хэрэгжиж эхлэв байх. Энэ чухам хаана яагаад удаад байгаа юм бэ? Одоо тэр улсын төсөв хэлцэж байхад бид нар батлаад явуулсан нэг иргэнээр тооцох санхүүжилтийг хоёр дахин нэмэгдүүлээд оруулсан. Нэгдүгээр удирдал дуусаад хоёрдугаар удирдал талдаа ороод явж байгаа энэ асуудал огт шийдэгдэггүй байна. Бах байдаг хуучнараа байна. Энэ асуудал яагаад ингээд хурдан шийдэгдэхгүй байгаа юм бэ? Энэ асуудал шийдэл нь нийгмийн бодлогын байнгын орон дээр гараад төсөвдөр хилцээд ингээд баталцсан асуудал яагаад хэрэгжихгүй байна? Энд нэг хариулт авъя. За дараагийн асуудал бол энэ ТЗ буюу төрийн захиргааны албан хаагчид гээд нэг хүнд хүмүүс байна. Авж байгаа гар дээр авж байгаа цалинч байхгүй. За тэгээд ТЗ-гийн 3-аар цалинчж байгаа хүн гар дээр нэг 550 сая төгрөг аваад байж байгаа. Тэгэхээр энэ асуудал ирэх жилүүдэд энэ цалин нэмэх асуудлыг зайлшгүй ярихгүй бол төрийн албан хаагч ялангуяа ТЗ-гийн одоо босоо биш хэвтэ тогтолцоогоор ажиллаж байгаа хүмүүсийн асуудал нэлээ хүнд байна шүү. Ажилтг хүн байхгүй. Хөдөө аж ахуйн тасагт 3 хүн гуруула байхгүй. Мал эмнэлгийн тасаг дээр байгаа тэр мал эмнэлгийн байцаагч дархвар зүүч хоёр нь хоёулаа байхгүй. Сумдууд зөндөө байна. Ийм баг цалинтай үед ажиллах боломжтой ч алга. Дээрээс нь тэр төрийн албан хаагчийн шалгалт гэж одоо дааж давшгүй том өндөр шалгууртай шалгалт аваад байдаг. Тэ энэ асуудлыг одоо эх жилийн энэ төсвийн төсөөлөл дээр яаж оруулж ирж байгаа юм бэ? Одоо энэ цалингууд чинь ер нь бол асуудал дагууллаад инфляци засар өндөр байгаа. Төгрөгийн худалдаа авах чадвар гэж юу ч байхгүй болсон. 100 сая төгрөгөнд ирдэг юм байхгүй болсон. Юмний үн бол замаа алтал өссөн. Бензиний үнэ хэд л ойрхон 4 дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ дээр энэ төсвийн төсөөлөл дээр яаж оруулж цалинг яаж оруулж ирж байгаа юм гэсэн ийм хоёр асуултанд хариулт авъя. А мэдж байгаа тод толоор бол дараа нь орж ирж байгаа асуудлуудыг л мэдж байгаа. Юу гэхээр энэ жилийн тод тол дээр бүгдээр хасах талдаа орж ирж байгаа. Ганцхан тэр өмнө хийсэн алдаагаа засаж ТУ буюу төрийн үйлчлэгийн ажилчдын цалингийн шатлалыг нэг болгоод энэ хүрээндээ цалин нэмэгдээд дээрэс нь тэр нэмэгдлүүдийг нэмж байгаа гэдгийг бол мэдж байгаа. Нийтдээ нэг 98 тэрбум төгрөний асуудал орж ирж байгаа. Энэ дээр бол талархаж байгаа одоо хэн оруулж ирж яаж байгааг хамаагүй. Энэ дээр бол талархаж байгаа. Харин энэ эх жилийнхаа энэ 23-24 оны төсөөлөлтөө энэ өөрчилж байгаа төсвийн хүрээний мэдээлэлтэй цалингийнхаа асуудлыг оруулж яваарэ гэдгийг л хэлж байгаа. Одоо бол тэр дүүжин тээвэр мэвэр ЛРТ энтер гэдээ ярьж байгаа. Тэгэхэд тэрэн дээр мөнгө гарч болоод баг шүү. Иргэдийнхаа хүмүүсийн амьдралтай амжиргаатай холбоотой асуудлыг шийдэхгүй л ядуусын игнэрүү бөөмбөөнөрөө орж ийн төрийн албанд ажиллах хөнгүү болж яана л гэж хэлж байгаа.